ховийн дугаар 1.8 мөнх баярын базар сад. Өөрийн зохиосон пантомим үзүүлбэрээр 1-р шатанд оролцож тэнцсэн базар сад маань 2-р шатанд зураач хийтүүдийг бэлтгэн ирсэн. Харин өмнөх даваанд Шекспирийн зөрүүд бүсгүйг намгтгсан жүжигчин Петручогийн Мондогийг уншиж байсныг үзэгч та санаж байгаа биз. Ингээд шийдвэрлэх үед найрын ширээний уулс жүжигчин хэсгээр оролцсон базар сад шилдэгэн шилдэг шалгарч үлдлээ. Овийн дугаар 35 Мөнхотын Мөнх Наран. Шилдэгт багтсан Мөнх Наран том болгодог юм Муурын этюд Лусын дагны Мондогоор оролцож 4-р шатны даваанда тамаггүй төр жүжигчин хэсгээс тоглож цэцэр хатны дүрээр тайснаа гарч ирсэн. Овийн дугаар 53 Бат Суудгын Батгэрл. Гран-при төлөө өрсөлдөх хэрэгтэй болсон баяр хүргэе. Зохиолч Бат Туулгын загас мэт өгүүлгээр гараагаа эхлүүлж сонголт итвдэрэ шүүгчдээс өндөр үнэлт авч үзсэнийг чинь санаж байна. Эрчтэй эхэлсэн шигэ амжилттай шавууга дуусгараа. Овийн дугаар 139 цогт гэрлийн даваан юм. Дөрвөн настай халиун ардын домог дугаар шоу нэвтрүүлгийнхэн гараа гэхэлсэн даваан юм шилдэгт багтаж чадлаа. Шат бүрийн бэлтгэсэн үзүүлбэрийг танилцуулахад этюдийн үзүүлбэртэй цоодлын тэнэгдүүлэр Монлогийн даалгавраа Виктор Хьюгогийн энемтхий хүн жүжигийн үүрсийн дотоод сэтгэлийг илэрхийлж шийдвэрлэх үед Чингис хааны нууц түүх зохиолын жамуухийн дүрээр тайзнаа гарч ирсэн. Гран-при шагналыг атгахын төлөө хичээгээрээ одоо л жинхэнэ өрсөлдөн эхэлж байна. Ховийн дугаар 38 Баатрийн Цэрэн Солон. Баугийн тав сүрэнгийн цэцгэн эргшүүлгээр шалгаруултын гараагаа эхэлсэн Цэрэн Соднам 2-р шатанда зам дээр гээгдсэн цэцэг дуун дээр этюд бэлтгэж джаз бүжигтэй хослуулан тавьсан. Харин өмнөх шатанд Чехвийн Иванов жүжигчин Ивановын Мондогоор оролцож энэ шатанд Гоглийн Амгүй Албач жүжигчин эсгээ сонгон өрсөлдсөн. Шилдэгт багцанд баяр хүргэе. Ховийн дугаар 41 Нарын Туяагийн Анужин. Дараагийн азтай авьяастай охин Анужин 1-р шатанда Самбу Ахмин та хааны урмын өгүүлгээр оролцож өхөөрдөл урмын үхтэйгээр тэнцэж байсан юм. Ингээд 2-3-р шатанда Эхин Сэтгэл Этюд бүрт хатны Мондогоор оролцож шүүгчдийн Магдалин үхтэйгээр авьяасын маска энелгэж байсныг мартаагүй үзээ. Харин энэ шатанд 2 ертөнцийн буудлын жүжигчин хэсгээр оролцсон. Ховийн дугаар 74 Балторжийн Батнамсраа. 1-р шатанда буруу сонголт хийсэнгийн хатуухан шүүмжтэйгээр нэвтрүүлгээ эхлүүлсэн Батнамсраа явган чангарсаар шилдэгүүдийн нэг болж чадлаа. Ширүүн басгүй авьяастай оролцогчдын дундаас шилдэгт багтна гэдэг амаргүй. Тиймээс цаашдаа маш сайн хичээгээрэй. Ховийн дугаар 314 Эрдэнэлгийн Мөнх Талай. Томоота даруухан залуу 1-р шатны тайзнаа гарч ирээд бүжиглэж дуулж шүүгчдийг баггүй хөвж өгөөд авсан. Мөнх Талай энэ жилийн шилдэгт багтаж чадлаа. Чамд үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргэе. Ховийн дугаар 88 Наран Цэцгийн Бямсүрэн. Мэргэжлийн сургуулиас шовонд оролцож байгаа гэдгээрээ нилээд хатуу шаардлага өндөр босхыг давж орж ирсэн Бямсүрэнтэй шилдэг 15-1 болсонд баяр хүргэе. 1-2-р шатанд өөрийн зохиомжилсан бүтээлээр оролцож байсан. Харин өмнөх шатанд дэлхийн сонгодог бүтээл Отелло жүжигчин Ягогийн Мондогоор оролцож шийдвэрлэх үед Молерийн Берт жүжигчин хэсгээ сонгон тайснаа үзүүлсэн. Эрч хүчтэй залуу насандаа ихийг хийж бүтээгээрээ. Ховийн дугаар 108 Батагийн Нарангуа. Өөрийн олж авсан мэдлэгээ баталгаажуулж шин зүйлийг сурч шоу нэвтрүүлэгт амжилттай оролцсон Нарангуада баяр хүргэе. Гаралч уурны дөйл, зургийн этюд, Гемзэм Романы Катринагийн монолог, Чехвийн Ойн Баяр жүжгүүдээр шат бүрийн даалгавруудаа амжилттай биелүүллээ. Ховийн дугаар 192 Бат Зоригийн Анужин. Бурэцоны бахархал хүндэтгэлийг тээсээр шатнаас шатанд гялалзаж шилдэгт багтсан Анужин бүрэдээр шоу нэвтрүүлгийн үзэгчдэд мэдчилж цаг хугацааны этүүд бэлтгэж бүрэдийн домогт балжиатан жүжгээр тус тус нэвтрүүлэгт оролцлоо. Харин гран-при төлөө гарын 5 хуруу жүжгээр шилдэгүүд өрсөлдөх болно. Ховийн дугаар 426 Төрөв Дөржийн Аасан Дорж. Эзнээсээ одоо асуу. Бохойн чинийх нь нисхүйд мэн толгойд ирм. Өөрийн гэсэн имижийг 1-р шатандаасаа бүрдүүлж чадсан Баасан Дорж шоу нэвтрүүлгийн шилдэгүүдийн нэг боллоо.
Чайнамын миний шүтэн шүлгээр эхний даванд өрсөлдөж 2050 он зөвнөлтийн төвд Ван Филвийн амжилт шүжгээр 3 дугаар шатанд оролцож шилдгийг тодруулах 4 дугаар шатны босхийг Японы торгон дэлгүүр зохиолоор тун амжилттай давлаа. Гран при шагналын төлөө ширүүн өрсөлдөн өрнөх болно. Хичээгээрэй. Овийн дугаар 288 гад бадрахын насан тогтоо. Санхүүч мэрэгчлэр суралцсан сацуу өөрийгөө нээж танихаар шовр нэвтрүүлгийг зорин ирсэн. Зорилго мөрөөдлөө биелүүлэх үүд хаалга нээж чадлаа. Чиний тайзны тоглосон Шекспирийн Маквич үжигийн Маквитийн дүр, чи минийх судалбар ажил, арын албаныхын жүжигийн Борвент даргын дүрүүдийг үзэгчид мартаагүй гэдэгт итгэлтэй байна. Овийн дугаар 416 Чингис Баатрын Биг Баатар. Нэгдүгээр шатныхаа гарааг хошин өгүүлгээр эхлүүлж, дараагийн шатанда хөдөөний жаалхуу болон гарч ирж шүүгчдийг баггүй хөгжөөгд авсан Бихбаатар төр улсын бүрэн бүтэн байдал, алтан үргийн ариун цусны төлөө өөрийгөө ч үл хайрлан хүслээ хориглож тэмцэх Аржуг хааны тухай өгүүлдэг тамаггүй төр жүжгийн хэсгээ сонгон авч хааны итгэлд туслах эгэргийн дүрд тоглолоо. Овийн дугаар 424 Самблын Үлзимаг. Нишэн надтай дүр дүрх нүүр царайгаар охин дүүгийн хайрын цагтал шүлгээр нэгдүгээр шатандаа өрсөлдөж инээс масктайгаар тэмцээнийг үргэлжлүүлэх хэрэгтэй болсон Үлзима судалбар ажлаа дэлхийн улс орнуудын инх тайвны бэлэгдэл болсон Олимпийн наадам Монголд болоосоо гэсэн утга санаандор үзүүлж байсан. Харин өмнөх шатандаа өөрөөсөө дэндүү хол эмгэний дүрийг бүтээсэн. Бэлгийн сургуулилт сайн байсан учир шүүгчд Үлзимаг урмын үг инээс маскаар шагнасан. Банкнд байгаа орон тоог улаа цуслаа хэрэггүй гэдгийг би санаулж байна. Энэ жил нийтдээ шилдэг 15 оролцогч шалгарч үлдээд байна. Мөн 4-р шатын хүртэл хамтдаа манай шилдэг оролцогчдод өрсөлдөж тэдгээрийг хурцлж байсан оролцогчдод баярлалаа хэлмээр байна. 32 оролцогч та бүхэн үнээр гайхалтай байсан. 4 шатны туршид инээс масны эзэн бас нийт оролцогчдод та бүхэн баярлалаа гэж дахин хэлье. Үгээр хөдөлгөөр бэлэг нахаа яруу найрч эрдчний чойном хэлсэн байдаг. Бүлээхэн амьд явснаас халуухан хүнд таатай байдгийг, босооч биш хевтэйч биш хоёрын хооронд амьдралаар, тоолч биш хаанч биш цаг нөхцөөгөөд яах юм бэ? Асгардаг юм бол урсаж байгаад дуусаач, асдаг юм бол шатаж байгаад дуусаач гэсэн үг байдаг. Тэгэхээр бүх ордогч маань салбар салбартаа өөрийнхөө зорьсон мэрэгжилтэй бүгдээрээ оргилно байхыг өрөөё. Харин одоо эдгээр шилдэг 15 оролцогчийн өмнө Гран При болон 2-3 дугаар байрын төлөөх ширүүн өрсөлдөөн эхлэх гэж байна. Эдгээр 15 оролцогчдоос энэ жилийн Гран При 2-3 дугаар байрын эзэд тодорхойлно. Мэдээж эдгээр шилдэг оролцогчд бол өөрсдөө UBS-с бүтээх бүрэн хэмжээний уран сайхны кино дүр бүтээхэрхийг атгаж чадсан гэдэг нь гайхалтай юм. Эдгээр оролцогчдоос хинэн тэрхүү бүтээлийн гол дүр нь болох бол мөн хинэн гадаадын улс орноор шүүгчдийн хамт аялж агуу Шекспирийн алдарт бүтээлийг үзэхээр шагнадах бол. Ингээд эрхэм оролцогчд маань, эрхэм шүүгчд маань хоорондоо халуун баяр хөргөнө гэдэгт итгэлтэй байна. Эрхэм үзэгч та бүхэнд анхаарлаа хандуулсанд маш их баярлалаа. Төвийн орноос төвийн театрын шоуны графикийн шагналыг шалгаруулах тэрхүү мөчид бүгдээрээ иргэн уулзацгаая. Энэ цаг мөчөд шилгүү татуурсан учраас 2013 оны дурсгалын зураг татуулсан шүүгчнээс өөрөө оролцогчдоо хамт зураг авахыг хүсье. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэгчэл хөгжөлт хүргэх Монголын чигүүр Хүннү Air компани. Мөн манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэгч цэвэрагаар ирүүл амьдарцгаая. Шинэ алаа хороолол. Нэвтрүүлгийн ивент тэгч дотны 5 хүнтэйгээ яриа мессеж хязгааргүй хийх хэрэг. Энэ бол мэдээж Mobicom-ийн Supercard. Mobicom-ийн Supercard-аар зав гаруул яриа завсар гаруул мессеж үсгээгээрэй. Монголын нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цүки компани. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч 3 жилээ бидэнтэй хамтран ажиллаж байгаа таны амьдралын түнш World Korea Group. Монголын нэвтрүүлгийн ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Hov Kashmir. Монгол нуулуураар эхэмцэг оршихуйг тун хөглөн. Yeste cappuccino, yeste best cappuccino. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч та бүхэн баярлалаа. Та бүхэн нэвтрүүлгийнхаа хүссэн дугаарыг хүссэн цагтаа үзхийг хүсгэн бол энэхүү сайт руу зочлоорой. www.urlag.cg.mn Таныг урлагийн тэнгэр ивэг.